та төрөсөх талбай байна уу? Манайд 1-4 давхар хүртэл худалдаа үйлчлэгээ. 5 давхарт фитнес. Эсвэл тавилганы дэлгүүр. Харин 100 дугаар давхарт ресторан хав лаунж. Гих мэдсэн төрөсөх талбай байна бөгөөд давхар бүрт нээлттэй хямралтай. Та яг алийг сонгох вэ? Манай хаяг бүжмүжгээс 100 аль руу явдаг 11-р ороолын автобусны буудлын ард байрлах Идуал центр.